Монгол орн шиг газрын хөрснийхэн дээр дур өдийг дурсгал хадгалсан тийм орон өөр газар байдаг болов уу гэж Төвазийн судалсан нэртэр бүтэн газлоо бичсэн байдаг. Бид энэ удаа зөвхөн Монгол орны төв хэсэг болох Хангай эмтэн завсар дэх Нөхөндийн орхон голын сувнуудаар аялах гэж байна. Чулуун зам дутаж эрчит бүхрийн өндрөөс цацрах энэ цэгийн хөндий шинэ амьдралын сарвуул талбай тариалангийн үдийн шимтэй хөрс мал сүргийн эдэнштэх бүлчээр бидийг тэртээ 40 мянган жилийн өмнөөс өнөөдрийг хүртэл олон нийтнээсийн амьдрал ахуй соёл иргэншлийг нотлон өгүүлэх түүх дурсгалын зүй харивнтай нутаг юм. Цөмөрө юуны үрд хар хорны санг ингээд жохон зэргэлдээ голын нөгөө этгээдэд орчих мойлтын аманд очив. Яг энэ газар одоогоос 40 мянган жилийн тэртээ чулуун зэвсэн үеийн хүн нутгшин сууж голын усаар ундаж чулуу затлан засаж зэвсэг багаж үйлдэн ангөрөөр хэлэн амьдарч байжээ. Тэр үеийн хүн байгалийн бүрэн эрхшээлд байснаас амьдралыг тэтгэх нар усанд шүтэж ангөрөө элбэг дэлбэг байгаасэ гэж мөрөөдөхдөө хад чулуунд зураг сүг сийлэн үлдээсэн цаг үеийнхээ түүхэн баримт дурсгал болон үлджээ. Өгцөнгрийн агуу орхны өндөгөөс мянгаад километрийн алсад Ховд аймгийн Манхан сумын нутагт орших энэ алдарсан агуу Мойлтын аманд байгсадтай нэгэн үед амьдарч байсан хүмүүсийн өвлийн дискэн хүйтэн зуны аагам халуунаас харуудад суухтан хан туурганы хараад усах зайшгэлэн улаан харбудгаар зурж үлдээсэн ан амьтан шувууны дүрсүүд байдгийн өнөө бидний үед өнгө дүрсэн алдлгүй хүрч иржээ. Дээрвийн хүний соёл иргэншил амьдралын олон талыг судлахад чухал хэрэглэгдэх юм болсон эдгээр зураг сүг Франц, Испаний нутагт байдаг дэлхийд нэрд гарсан агуун зургуудтай адил төсөөтэй аргаарлаар зурагдсанараа судлаач сонирхогчдын анхаарлыг ихэд татаж байна. Чулуун зэвсгийн үеийг сэлгэн тогтсон хүрлийн үе ирэхэд хүн мөл орхны хөндийг орхисон байна. Орхны баг күрхрийн орчим олон тэмээ хэвтэж байгаа нэг харагдах эдгээр чулуунуудыг нутгийнхан тэмээн чулуу гэдэг. Энийн хүн төрөлхтний бүрлийн үеийн үед дурсгал нөгөөс 4-5 мянган жилийн тэртээ хүмүүсийн баатруудынхан дурсгалыг хүндэтгэн өрсөн булш юм. Чулуун дээр зурд сийсэн хээгуулз, дугуйн гажид үсэт зураг, малтгад гарсан янгэр гөрөөсний бүсийг наад хийсэн хээтэй ваарсан. Энэ бүгдээс үзэхэд чулуун зэвсгийн үеийн зураг сүг бүрлийн үед хийсэн улам нарийсан, агнаж байгаа байдал, хэрэглэж байгаа багад зэвсгийн хүртэл харуулдаг болжээ. Thank you.
Усад олдуур өгөж, бугайж, тавруун чимэг. Тэхийн долгоон дүрстэй аюул шигдэж оруулсан шижир алтан сүлбээр, өрөл хутаг, сумны зэв зэрэг, тэр үеийн нийгэм улс төрийн байдал, гоз, соёл урлагийг тусган харуулах чухал эргэлэгдэхүүн болсон зүйлс байна. Орхон голын зүүн гэрэгт хөшөө цайдан гэж нэрлэгдэх тэгшэргэн тал бий. Тэнд Уйгур улсын өмнөх нь Төв Аз 6-аас 8 дугаар зуун төр улсан байгуулан 200 жил тогтнож байсан Монголын эртний Төрөг улсын томоохон ойг зүтгэлтний бунхан гэрэгт хөшөө бий. Археологийн судалгаа шинжилгээний ажлын үр дүнд Монголын бичмэл түүхэн өмнөх үеийн олон үеийг хамарсан товорсон дурсгал зүйлс нэг илрүүлсний дотор хөшөө цайдмын энэ гэрэлт хөшөө бусад олдуур чухал байрыг эзэлдэг. Энд Төрөг улсын зэргийн жанжин ухаантай зөвлөлдөгийн гэрч зөрүүлэн 732 онд барьсан гэрэлт хөшөөг Мэлхий чулууны нуруун дээр байрлуулж, нар мандах зүхэрсэн хаалгатай хэрэм шүтээний жижиг сүмтэй барьжээ. Хэрмийн хаалганаас зүүн тийш нь зэл чулуу босгосон тэр үеийн заншлаар гүлдэгний гавьяа зүтгэлийг тэмдэглэсэн хэрэг юм. Хөшөөнд хүл тэгний ах Билгий хагаан гэгч Явлага тэгэн гэдэг хүнээр үгс илүүлжээ. Дээр хөх тэнгэр, дор бараан дэлхий, дунд нь хүний хүү болж миний дүг хүл тэгэн төрөөдгөж эхэлсэн энэ бичээс. Манай эрний 4-р зуунаас 8-р зууны дундуур хүртэлх үед орхны хөндий болон бүх Монгол нутгад болсон түүхэн үйл явдлыг тэмдэглэн үлдээсэн Монголын эртний түүхэн толбогдох гайхамшиг дурсгалуудын нэг юм билээ. Одоо байгаа хөшөө, баримл, хэрэм, суур малтхад олдсон барилгын эргэлдэхүүн зэрэгээс үүсгэж 1200 жилийн өмнө энд байгалийн сайхантай хоршин улаан шир ногоонор өнгө сүлэлдэн зохицсон хараа булаан үзэгдэн газар байсан илэрхийл. Дээр хөшөөтийн ижил бичигүүхээ надайхан хүнд идэх Түркийн ноён Мэргэн Танюкийн хөшөө. Энэхүү бичиг төшөөнүүдийг олж нээж уншиж тайснаар Орхны өрөөнд гэж хожим нэрлэгдсэн Төрөг хэлтэн эртний Өвөг аймгийнхны хэрэглэж ирсэн бичиг соёлыг нээж Өмнөд Сибирь, Төв Азийн үл мэдэгдэж байсан олон Өвөг аймгийн түүхэн датсан дээр сэргэн гаргаж эдгээрийн тухай үнэн гүйцэд таних мэдэх бололцоо олгосон юм. Бидний одоогийн хар болгос гэж нэрлэгдэх эртний хотын үндэс энэ байна. Манай эрний 8-9-р зууны үед тус улсын нутагт оршиж байсан Хёдын төрүүгийн Уйгур улсын нийслэл Байбалг хот энд оршиж байжээ. Байбалгийг 840-р зууны үед Уйгурын Маянчүр хаан байгуулж эхэлсэн тухай тэнд байгаа нэгэн гүшүүний би тэнд хэрмийн хангасгүй ород харж баримт гэсэн бичээс гэрчлэж байна. Байбалг хот тэр үеийн Төв Азад хамгийн их хөдөлгөөнтэй улс төр гаруй үйлдвэр худалдаа арилжааны төв байсан төдийгүй Эрдэмтэд цугларан ном судрах чуулган барлаж байсан соёлын төв газар байжээ. Энэ бол Вьетнам аялал Орхон голын баруун гэрэг дагы явсаар Тархангай аймгийн Отон сумын нутагт хүрчрээд байгаа юм.
Одоо бид эргэж төрүүчийн утсан хөшөө цайд минь тэндээсээ орхон голыг өгсөн явна. Ангай нурууны бараг зүүн зүү харгарны сангийн аж ахуйн төвөөс 2 км зайтай газраас эхлэн гөвгөр дов үргэлжлэн таарддаг. Энэ бол Монголын эртний нийслэл байсан хар хором хотын үлдээц. Хотын урд өнцөд орхон голоос ус татаж дүүргэж байсан хиймэл нуурын иргэдэр барьсан Өгөөдэй хааны ордны тухай Монгол мутаг 1253 онд жуулчлан гэрж мэдээр үлдсэн Францын эрч Рубрук, Ромын эрч Полонор бичиж уг хотын тухай зурж үлдээсэн байдаг. Өгөөдэй хааны 64 багнад ордон 5 амттан дүгэ мөнгөн мод. Азаас бусад газар ховор тохиолдох тэр хийгээд Монгол бүрний улс төр эдийн засгийн төв өрн дөрний холбосны хэд замын уулзвар энэ хотын асар том гоё сайхныг Итали, Франц, Орос, Дунд Даазын мөрмүүдээс ирсэн зочид гээчд гайхан шигширч байжээ. Хотчиг ноён удирдаж 200 монгол барилгачд голлон Францын Вильгельм Бушэ, Орсын Кузьма, Дунд Даазын зарим орноос ирсэн уран барилгачд гарав ярилцаж байгуулсан түүхтэй энэ хот цагтаан орхны хөндийн чимэг Монголын соёл иргэншлийн төв болж байлаа. Эндээс малталтаар гарсан олон тооны зоос, гар урчуудын бүтээл, газар дэрээний хэрэгсэл, бусад бүх зүйлсэн тэр үеийн хүмүүсийн аж амьдрал, эдийн засгийн байдлын тухай бүхэл бүтэн түүхийг ядандаа өгүүлж байна. Айлал Монголын бүддийн шашны анхны хий Эрдэнцүүд хүрч ирлээ. Харахромын үлдцийг төшиглэн 1580-аад оноос барьж эхэлсэн энэ хийд Монголын уран байлган гайхамшигтөв дунд зүүн үеийн соёлын дурсгал жуулчд тойрон аялагчдын сонирхол татах үзмэрийн нэг болж байна. Ялангуяа дорн дахны хэлбэр төрхийг тусгаж Монгол үндэстний загвар зохиож барьсан эртний сүм дугн олон өнгийн баадан гүйл гэж хэлсэн чимэг хан таац гадна дотн зурсан зураг хээвд араа буйгаржин төгөдгөл эргэжсэн хөшөө чулуун сийлгэр эдэн зуу гариулсан автайсан хааны химийх домогтой гэрийн том буйг алдарт 108 сувр дөрвөн зүг гарсан асар хаалга зэргийг онцлон дурдж болно. Thank you.
Таптайсан хааны гэгдэх тэр том гэрийн боор дээр жил бүрийн цам болдог байжээ. Дэрүүгийн түүх сойд уран барилгын нандин өвд урсгалыг цаг ямагт хайрлан хямгадаж байдаг. Москва хотын улаан домбайд байдаг буянт Василий Сүмтэй нэгэн үеийн болох энэ хийдийг засаж сэлбэг, шинтгэж сэргээх ажил эд явагдаж байгаатай нь бид тааралдлаа. Социалист шинийн Монголын дүр төрхийг илчин харуулсан харахаар нийсэнгийн үч хуй буйр дэлэн хөвжж байна. Төрсөлдөн аривн үгсэн байгалийн төмөн үзмж үрдсэн эртний том болсны уужим хүндийн ийм хүн шинэ амьдрал социалист хөгжлийн бүгэн сарвуур бандай болж байна.